Зүгээр шалгаа хийжсэн чинь нэрийг хэлээд хэлээд гэсэн чинь нөгөөтэйг нь би ингэж. Өмнө сонсогддоггүй л За, хоёр багийн хувьд бол аль аль нь CT-гээс илүү мундаг хамгаалдаг багууд байгаа даа да. CT-ийн хувьд бол хэцүү хоёр раундыг бас авах боломжтой харагдаж байна. Аврорагаас мөн төгрөгийн бүрсэн харахад хоёр раунд дараалал тоглолт болохоор яг Heroic гарч ирээд 4 гар 3-тай тоглолтыг хийж байгаа юм байна. За, Bleed бол яг л өөртэй адилхан. Гол руу бол биелэхгүй. Манайс оруулж Аврорагаас Би дөрөвнөөс гарч татаас ирсэн. Коннектор руу шийдлээд smoke дээр нь тулаад ороод ирсэн байна. За, smoke нэг юу ноор шууд харагдчихлаа. За, Пүж орж ирээд дууг нь авцсан. За, сайтнаас Raven нэг нь хоёр тон гурав Йоо. 2-4. За, дээр коннектор орж нэг дарсан. За, дөрөвдүгээс дахиад наак байгаа шүү дээ. Аги хамгаалал нэг зогсрээ. Тэдэрсэн мэдээлэл авчиж байгаа. Йоо. 2-9 2. За, бомб тавих боломжтой болчихлоо тухайн. Йоо. За, нэг нэг. Иса буулгаад авсан. За, кит бол байна сайн дээр. За, хоёр хүн аль аль мэдээлэл бол байгаа. За, сайт руу кроссон дээр. Yeah. Сайн clutch. Nice try. За, яг хөлсөө нь байршлаас болоод default руу орчих амжсангүй. Сэтгэгдэл хэр байна? Сайхан байна. Та нөгөө Scavenger гэдэг YouTube сувгийн Биш. Стример мөн үү? Биш. Та ер нь Counter тоглох хэр удаж байна? Унаг байх гэсэн. Counter Belly байгаа юу? Өө юу, Belly хутга байгаа юу? Зараад идсэн. Тэр нь яг барьсан зогсож байна л да. Чи нийт хэдэн хайрцаг задалсан амьдралынхаа туршид? 800 900 л. 1000 хүрэхгүй юу? Одоо хүрэхгүй. Яг энэ 50 задлаад. Тэнчээс хэдэн хутга унагаасан? 3. Хэдэн ягаан унагасан? 1 40 30 30. Аа, үгүй, чи нэг 10 20 л ягаан унагасан баг. Тэгээд 900 хог, 20 ягаан, 2 3 хутга. Тэгээ бээлий. Улаан ундаг байсан юм шиг. Аа? Улаан унасан шүү дээ. Улаанаас бол бараг. За, яг би улааныг ягаан л гээд байл та. Чернил ягаан шүү дээ. Нөгөө ягаан. Чиний миний яриад байгаа ягаан чинь. Чиний намайг ярьж байгаа ягаан гэж бодож байгаа ягаан чинь. Хойг руу цонхоос нэлээд халуун үргэлжилж байна. За, ямар ч байсан хоёр баг гурав дахь раунд дээр дахиад гал гарсан тоглолтыг гаргах байхаа. За, хэдүүлээ явуулсан хэсэг хугацааны дараа гурав дахь Decider Anubis-аар эргээд уулзацгаая да. Эргээд студид тавьсан морил хүндэт үзэгчид ээ нөгөө тухайн 2014 тэмцээний За, одоо л унандаа. За, өнөөдөр Confederation Finals Grand Final Монгол багтай. За, Боныг тоглож байгаа ганцхан мап болно. Шоу матч гэх нь болоо. Эдний нэг дараа орж ирэх юм болоо орж ирэх байхаа. Бас сонирхолтой байж магадгүй байх шүү дээ энэ графикаар бол. Би сонирхолтой юм гарч ирэх байх. Тоогоор сууж байгаа юм. Хоёр сар авсан шүү. За баярлалаа. Суулгаа. А тэг ингэсэн. Хоёрыг бодоо ирэхгүй болоо байрлал нь солигдсон. Аа. Тийм. Ямар ч авсан шүү. За баярлалаа. Хоёр нэг Пепси гүдээсэн байсан шүү дээ. Пепси тавьсан байхаар одоо ирэх юм ах гэж бодоо. Тэгээ хүн амьтан наа чинь ирнэ гэж загтсан байгаа хэлж байгаа. 2 3 хүнтэй тэмцлээ шүү. Стой. Домпу тэмцэл хаанаас бариад авчваа. Тэр огт trade орж ирсэн. За impression энэ буугаар бүр хүчин тоглолт явчих гэж байгаа юм та. Яа за. Тэгш нарын донтон болоос. Амар амар. Болж болох. Бараг өөрөө удааш ирсэн биз дээ. Өөрсдөө удааш ярьж яриад байсан. Team K ажлыг авч байгаа байна. За нэлээд сонирхолтой гоё тоглолт гарч ирлээ. 40 3-тай байлаа. За тэгээ тун удахгүй. Nomadic Masters 2024 тэмцээн юм байна. Цомыг тайзан дээр хүндэтгэлтэйгээр авчирч байршуулан тавина уу хэмээн Atox багийн тоглогч Добу өгөрч байна. Добогийн clutch аймар байсан. Тийм. Баярлалаа Добу. Харин одоо үзэгчид ээ бид бүхний тэмцээн дээр алс холоос зорин ирсэн Grand Final тоглож буй бид бүгдийн зочдыг хүндэтгэлтэйгээр урьж байна. Та бүхэн суудлаасаа босохыг хүсэж байна. Манайхан хоёр багаа сайхан жигд дэмжиж өгөхийг өмнө байхаа гэж бодож байна. All right, everybody, this is grand final of Nomadic Masters Spring 2024. All right, everybody, please welcome on the stage Team Bleed Esports! Bleed Esports-ийн бүрэлдэхүүнийг танилцуулъя. Та бүхэн дуртай тоглогчдоо дэмжлэг үзүүлээрэй. Bleed Esports, Jackie! Cypher! Happy! Now! Favor! Bleed Esports, representative of the European region, the Relentless Warriors came out to play their revenge match against the Mongols. Give applause one more time, Bleed Esports! Тийм байна уу? Болж байгаа. Харин би одоо та бүхний өмнө бид бүгдийн бахархал Монгол орны бахархал түүх Монгол зийг урьж байна! Одоо өөр яах вэ? Монгол багийн бүрэлдэхүүн Дэмзиньо 900 гаруй. Сэнтүү Техно. Аа, Техно. They are number one in Asia, the face of Mongolia without losing a single map in this tournament. Let's welcome Mongols to the stage! Монгол багийнхан дахин нэг удаа баяр хүргэе. Яасан өндөр юм бэ? Тэдэнд амжилт хүсье. Анх удаа гарч штэ ингэж. Тийм үзэгчид ээ, та бүхэн билүү? Тодорхой. 3-0 бол Бато. Монголс тэдээс Bleed Esports. Best of five. Үүнийг хамтдаа эхлүүлцгээе. Дахин нэг удаа хамтдаа эхлүүлцгээе гэж хашгиръя төхөө. 3 2 1. Хамтдаа эхлүүлцгээе. Good luck for the both teams. За, одоо бид нэрсээ эхлүүлцгээе гэж хашгирна шүү. 3 2 1. Эхлүүлцгээе! Минут 14 секунд. Цаг бол ирсэн байна. За, энэ бол ер нь дэлхийдээс ер нь ялч map-ын тэр хүртэл харагдаад байгаа тоглолт. Ер нь яг бөөндөө контактлж очиж байгаад алчуул орчээ. Хог эргэлзүүлж хүлээж байгаа ахиа хогийн дуусахаар болчихээ. Одоо бол энэ чинь ер нь ахиа дараа нэг жоохон чимээ гаргаж байгаа эсвэл голоор нэг жоохон ойрхон хүмүүсээ хөөж явуулж байгаа хугацаа бараг дээр нийлээл болдог раунд да. За, Cypher урдаа орсон. Cypher, за, энэ ч манайхан Монголзынхны setup-ыг харж байгаа. Ер нь бол нэг тал руугаа gamble-дсан. Одоо бол онж байгаа харагдахгүй л байгаа юм. За, тэнцэнээс агаасаа ер нь одоо буцаад Юу гэж ямар зоригтой тоглолт вэ? Family шууд унагасан. За, 30 секундын хугацаа, цаг бол нэрээ давчин явсан байгаад байдаг гэсэн. Яа, энэ маш олон сум гарч ирж чинь Техно Cypher-ыг унагаагаад авсан байж байгаа. Раунд тоглолтын хэрэгүү чадах 3 9 3 910. За, дарсан Блиц буцаага. За, Монгол дөрөв унагасан. Блиц юм JK Монголоо 3 9 2 ботлоо хийгдсэн. Хампус. Хампусын байршил бас их сонирхолтой харагдаж байна. За, бомба plant хийсэн байж байгаа. Одоо эндээс Монголын хувьд гэх юм бол kit-тэй, smoke-тэй бомба дээр бараг smoke задлчудаа. Ээ, утаа халдсан. Утаагаа хаашаа шидсэн. Одоо төсөөлсөн байна. Түүнд авч. Араас нь буудсан Хампус. Хэцүү. За, Сэнзүү ооптой тоглож байгаа юм шиг. Хоёулаа kit-тэй Молотов, smoke барьсан байж байгаа. Ямар нэг гайхамшиг вэ? 2 9 4. За, энд гаднаас нь молли шидэж болж байгааг бол харсан байх та. За, энэ чинь энэ яг зүүн талын тоглогчийн байршлуудыг их гоё харагдаж байна. За, Техно нэгийг унагасан, Техно хоёр дахь гэсэн гараад ирсэн. Яа, nice try, nice try. Esports бидний map-ыг авч байна хүндэт үзэгчид ээ. Best of top 4 Bleed Esports-ын дахин матч хийсэн. За, тун удахгүй хэдүүлээ. За, Монгол цохины малбан хальсан сэтгэл ямар байна? Аа, зүгээр аймар гоё тоглож байна. Гоё үзээдээ сүүлд гоё барих гэж үзлээ. Тэгээд одоо гоё явн чангарна. Хожино угаасаа Монгол угаасаа Тэмцээний зохион байгуулалт юу ямар санагдав? Аа, тэмцээний зохион байгуулалт бол үнэхээр гоё байна. Аа, ер нь Монголд ер нь ийм түвшний тэмцээн ер нь зохионо гэдэг урд нь байгаагүй. Аймар гоё. За, Монгол багийг дэмжиж байгаа юм. Гай дэмжиж байгаа улаан пен байна. За. За. Амжилт. Баярлалаа. Error заагаад болохгүй. Яг болохгүй. Интернет муу байгаа байхгүй, hotspot шааж байгаа болохоор. Энэ ч муу байх шүү. Сүлжээ муу байх шүү гэдэг юм. Түрүүн л бүгдийг задлчих байж тээ. Зэ бараг улаан шүү. За ингээд үзэгчид ээ 12 10 Монгол цахим ганцхан раунд авах юм бол ажилласан өнөөдөр. Өөрсдөө болгосон map дээр. Best of 5. Хоёр дахь map явж байна. Palace-аар нэг хүн явсан. Одоо бол гол агрессив тоглохыг нь хүлээгээд байна шүү дээ. Туллаа. За энд Туллаа. Палас туллаад ороод ирсэн байж байгаа. Ер нь бол энэ map дээр босгож байгаа. За энэ тоглолт. Сэнзүгийн үйлдэл, Сэнзүгийн тоглолт бас гоё орж ирж болно доо. Энийг бол төсөөлөхгүй дээ. Төсөөлөхгүй. Энийг бол төсөөлөхгүй. Палас нэг. Палас! Палас! Яа, өөр яадаг юм бэ? 2 2. За гурав дахь хоёр хүн алдсан байгаа гэдэг. 8 секундын хугацаа үлдсэн. Хаашаа явах вэ? За одоо бол Галилтай хоёр АК. Цонх цонх! За цонхын талаар оруулсан. За тэр тоглож байгаа юм. За мэдсэн мэдсэн. Хоёр. Яа. За одоо камера чад болсон байна. Одоо энэ технологийн хувьд гэх юм бол short солилцсон гэж байгаа. За буцаад энэ чи нэг чи сонссон байна. Араас технологи хийж байгаа нэг. Бид нар ингээд та нарын ярьж орилж байгаа 100% сонсохгүй ч гэсэн ингээд тодорхой хэмжээнд сонсож байдаг. Тийм болохоор одоо тийм араас гэх ч юм уу те ямар ч нэг тийм нэг орилоод байхаар ингээд нэг шударга өрсөлдөөн биш юм шиг санагдаад байгаа. Тэгээд бид нар ер нь шударга өрсөлдөөн тавьчихыг хүсэж байгаа. Тийм болохоор ингээд тэр тал дээр аль болох ингээд өөрсдийгөө хянаарай. Тийм бусдаар л ингээд тэмцээн аймар гоё болж байгаа. Яг энэ тал дээр жоохон анхаарад бүгд хувь хувьдаа хажуу хажуу нь хянаад ч юм уу аль болох ингээд инфо өгөхийг нэг битгий тийм үйлдэл гаргаарай гэж хэлье да. Баярлалаа Тэгэлгүй яах вэ? E-спорт бол тэр чигтээ богинохон хугацааны шийдвэрэн дээр дөрөөлж амжилт, ялагдал тэр бүх зүйл тодорхойлогдож байдаг. Хэн нэгний шийдвэрт манайхаан битгий хажуунаас нөлөөлөөрэй тэр л хүн шийдвэрээ гаргана. Баярлалаа. Бүгдээрээ хамтаа эхлүүлцгээе. Баярлалаа. 12 10. За Монголын нэг раунд авах юм бол Nomadic Masters-ыг аврах болох юм байна. Намайг сүүлийн раунд байж болох үзэгчид ээ. Баяр дэлгэцэн Техно 5 9 3 5 9 3. За флаштай дээдээ ерөнхийдөө бол цэвэрлээгээд байгаа болов буцаад доошоогоо татсан. Жоохон нэмэргүй болсон доо. За smoke дээр хүн газар. Яа! Double гарч ирсэн байгаа шүү дээ. Campus now 5-9 2 үлдсэн. Хоёр дээгэлтэй. За үзэгчид та бүхнийг яг энэ мөчид саналаасаа болохыг хүсэж байна. Магадгүй сүүлийн раунд гэж бодох юм. Бүгд саналаасаа болох байгаа.